үйлчлүүлэх зардлыг 2 дахин нэмэгдүүлсэн байна. Өөрөөр хэлбэл өмнө нь иргэд 15 сая төгрөгийн үйлчлэг үзүүлж байсан бол одоо 30 сая төгрөгт багтаан эрүүл мэндийн үйлчлэг авна. Ингэснээр анхан шатны тусламжийн чанар хүртээмж нэмэгдэж 2 болон 3 дугаар шатлын эмнэлгүүдийн ачаалал буурна гэж тооцжээ. За улсын хэмжээнд 219 өрхийн эрүүл мэндийн төв байгаагаас 134 нь Улаанбаатар хотод 85 нь хөдөө орон нутгад бий. 2019 онд давхурдсан тоогоор 5 сая 800 гаруй иргэн эрүүл мэндийн анхны шатны тусламж авчээ. Өрхийн эмнэлгүүдийн төсөв нэмэгдснээр иргэдэд очих эрүүл мэндийн үйлчилгээч дагаад сайжирна. За нэг эмч бол өдөрт 32 хүн тэ үзэх ёстой. Боловч одоо яг энэ томотус төвч гэсэнтэй холбогдуулаад нэг эмчнийг 50-60 хүн зарим өдрөөр шүү дээ үзэж байгаа. Одоо онцлогоо шинжилгээ хийж, сэргийн засах тусламж үзүүлж, одоо вакцины хийж, иргэнд үзүүлэх өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чагсаалтад орсон байдаг тусламж үйлчилгээнүүдийг өмнө нь одоо үзүүлэхэд санхүүжилтийн бэрхшээл гараа үзүүлж чаддаг байсан бол одоо бүрэн үзүүлэх боломжоог болов нээж өгсөн. Зөвхөн иргэдэд очих эрүүл мэндийн үйлчилгээнээс гадна эмч нарын цалин, ажлын ачааллыг бууруулгадаж энэ төсөв тодорхой хэмжээнд нөлөөлнө. Ингэснээр чадварлаг эмч нар доктортой ажиллах нөхцөл бүрдэнэ гэж салбарынхан хүлээж байна. Өрхийн эмч нарын доктор сурвалжгүй ажиллаж байгаа нь цалин өсмөтэй холбоотой байсан. За одоо ингээд цалин өс нэмэгдээд ирэхээр өрхийн эрүүл мэндийн төв дээр ажиллах өрхийн эмчийн одоо доктор сурвалжтай ажиллах нь бол би одоо сайн байна гэж бодож байна. Өрхийн эрүүл мэндийн төвийн санхүүжилт 2019 онтой харьцуулахад 75.8% өсчээ. За бусад улсад өрхийн эмнэлгэд хандсан иргэдийн 5-аас дээш хувь нь дараагийн шатны эмнэлгэд хандсан бол үйл ажиллагаа нь хангалтгүй гэж дүгндгийм байна. Ийм шигээр эрүүл мэндийн төвд тавих шаардлагыг ч нэмэх юм байна. 2016 онд эрүүл мэндийн салбарын төсөв дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь нь 2.4 байсан бол өнөөдөр 312 болж үе шаттайгаар нэмэгдлээ. Тухайлбал 2020 онд эрүүл мэндийн салбарын төсөв 120 тэрбум төгрөгөөр нэмэгдлээ. Энэ өөрө ард иргэд рүү одоо чиглэсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахад бол одоо ачаал бүтээл өгсөн ийм үйл ажиллагаа болтаа гэж бид үзэж байгаа. За хүмүүс эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хэрэгтэй үедээ санхүүгийн хүндрэлгүй авах боломжийг бүрдүүлэхэд нэг хүнд ногдох зардлыг нэмсэн нь чухал шийдэл болж байна гэж санхүүжилтийн шинжилсэн журмыг танилцуулах уулзалтан дээр ирсэн эмч мэрэгчлэтнүүд ярьж байсан юм а. Тэгэхээр та бүхэн маань